Сургуулийн ерөнхий захирал Соёрдогш үг хэлнэ.皆さんおはようございます。 Та 6 回目 6 дахь гэж бодож 6 дахь байхаа. Хамгийн анхны явган аялал одоо 6 жилийн өмнө анх манай Чилийн гол дооцон бааз байгуулагдах үед байгуулахаас өмнө явган аялал хийж байсан. Бидний явган аяллын зорилго бол хэд хэдэн одоо бол нэг бол залуучууд буян бахтай иргэдэд цайг зоолно. Тэгээ энэ бол буян тамирын одоо бас хөдөлгөөн болно. Хоёр тийшээ бид Монголын байгаль сайхан гэж ярьдаг. Тэгэхээр бид өөрийн үйл ажиллагаагаар Монголын байгалаа хайрлаж хамгаалах тийм өөр тийм ухамсартай болох бас нэг зорилго. Хоёрт хүн болгон нэг мод тарина тийм мод тарина гэдэг бол мэдээж бас байгальд ээлжийн утгаараа бид ухамсарлаж тэр модыг нэг хүн нэг модыг зөвхөн тарих тариад амьдруулна гэдэг бол маш их тийм үүрэг хариуцлага хүн бас ухамсарлахгүй бол тэр өөрөө аяндаа ингээд байжаад өндөр там мод болох биш. Энийг бид бүгдээр хүн болгон ухамсарлаж. Гурав дахь нь бол бид хог новшаа дураараа энэ тэнд дуртай газар хаяж шалгадаг биш. Энэ бол хамгийн муухай одоо зан үйл. Тэгээ бид хүн болгон ухамсарлаж өөр өөрийн хогоо ухамсарлаж хаядаг газар нь хаяна. Тэгээ хаяггүй газар хаяж болохгүй гэснийг та нар одоогоос ухамсарлаа. Тэгээ зөвхөн өөрүүдээ биш өөр бусдыг бас нөлөөлөх хэрэгтэй. Ингэж сая хүн болгон хичээж сая бид байгалаа хайрлаж хамгаалах гэсэн үнэн утгаараа бэлэгдэх болно. Ингээд та нар одоо ингээд явахдаа бид хотоос гарч явахдаа мэдээж одоо хазуугаар бол машин явж байгаа. 安全第一 бид амар тайван аюулгүйг бас анхаараж хоорондоо зүгээр сул үг яриад анхаарлаа алдаад машины өмнө гүйх ч юм уу ард нь гарах ч юм уу тэгж болохгүй. Бид хариуцлагатай байх хэрэгтэй. Өөрийн бид хариуцлагатай байхдаа өөр бусд бас хариуцлагатай байх ёстой. Тэгээ багшийн заавар даалгаврыг сайн сонсож ёслон биелүүлэх хэрэгтэй. Ойлгосноо? Тэгээ тэнд очиод бол хүн болгон ухамсарлаж олон нийтийн амьдрал гэдэг бол зөвхөн би боллоо гэсэн биш. Тийм хүнд сэтгэл тавьж ирэхэд өөр бус чиний биедээ сэтгэл тавина. あるち気を使う。で、集団生活ということはお互いに気を使うことによってうまくいきます。Ингэж сая биднээс хүн болгон тийм сайхан нэг нас мартахшгүй сайхан дурсамж болно. Бидний ягун аялал та нарт лавтай сайхан дурсамж болохыг би итгэж байна. それでは体に気をつけて風邪をひかないように、みんな楽しく頑張りましょう。ありがとうございました。 За одоо ингээд бүгдээрээ алхахад бэлэн үү? За жоохон хүчтэй дуугаръя. Айгаад байгаа юм уу? За одоо бэлэн бол бүгдээрээ эхлээд ямар ямар цуваа гарахуудыг түвшин хэлээд өгье. Тэгээд цуваа чинь зам хөндлөн гарах ёстой ерөөсөө завсарж болохгүй. Тухайн замыг хөндлөн гарахдаа маш болгоомжтой гараарай за юу. Хөгжим сонсож явж байгаа машин дайруулж хөндлөн гарахдаа. За эхлээд аялал жуулчлал компьютерийн ангийнхан гараа явна. Хамгийн эхэнд явж байгаа хүүхэд нь хойд цуваагаа тасарч байгаа гэдгийг байнга хараад хэрвээ тасарч ивэл нэг газар түр зуур зогсож хүлээж болно за юу. Эхэнд чинь аяндаа багш нар явна. За тэгээд хоёр дахь цуваа нь болохоор эдийн засаг сэтгүүл зүйн ангийнхан явна. Бүгдээрээ сайхан тугаа бариад хотын түгээр явахдаа гоё цоглог яваарай за. За дараа нь орчуулагчийн ангийнхан явна. Орчуулагчийн ангийн хамгийн сүүлд нь мөнгөтөө багш явах ёстой. За тэгээ бүх цувааны ард нь Ганболд багш явна. Тэгээд ерөөсөө хоторж болохгүй би энийг хаяж болохгүй шүү за юу. За одоо тэгвэл бүгдээрээ эхэлье дээ. За эхлээд хоёрын эпийнхэн гараа 103-ын тэр хүртэл одоо ингээ гараад эхэлнэ. Хоёрын D-ийнхэн та нар энэ зогсохгүй, энэ тэр зогсохгүй зөндөө гэсэн шүү. Хоёрын D-ийнхэн нэгийн D-ийн хүүхдүүдийн ард нь очиод зогсож. За, хоёрын эпийнхэн хамгийн урд явах хүмүүс маш хариуцлагатай явах ёстой. Сургуулийн туга бариад явж байгаа. Тэр урдаа барьж авах юм аа. Тэр хамгийн урд яваа урдаа барьж авах. За, наад чи гарна. За. Тэр. байгаа юм тий. За. Хоёр. За, хоёр удаахан буцаарай. Oh, right. Хоёр удаахан буцаа. Чи яг одоо шал. Одоо яг нэг цааш ярьж байгаа. За. Чи явахгүй. Чи Та нар урдаа барьж авах нөгөө эзэн байх нэг юм хийсэн. Өөрийн бие. За, хоёрын нэг араас нэг нэгээс ингээд араас нь зогссон арай болоогүй. Бүгд намайг байж байгаа чинь бэхжин авах. Ажил нэг хойд аян юм хамгийн их чинь хамгийн аян зогссон. Би гадар цуцаа. За, энэ зүгээр хүүхдээ авч ирсэн машин. Тийм ээ. Би машинд сууж ирсэн байхгүй. Хоёрын эзэнхээ хүлээсэн бэхжин авах буцаад машин ирээд. Али нэгдүгээр цайны үед буцаад хаашаа ухаж нэрээ бас гарч ирж байна. Энэ нэгэн ангийн багш байна. Охин хаяж. Багшийн камер дээр бүр аймар гарч ирсэн. Ийм гоё маргалдаж та нар харахад ядраад багш ядраад. Яа, холь тийш явчих чи. Би одоо энэ дээрээс байж. Сайн цайны. Энэ дээрээс зураг зогсоо. Одоо гоё зогсоо. Би холдоорой. Холдоорой, холдоорой, холдоорой. Агив нэг бичлэг биш. Миний анги гараа явсан юм уу? Одоо. Дөрөв буцаад шүү дээ. Өчигдөр ийм заваасан. Би нэг машин юм аа хийж. Яг..